Үнэхээр сайхан гэдэг үг багтахаар тэгээд энэ кино бол үнэхээр утга учиртай. Хүний бас зүрсдэглийн тэр одоо тэр доктор байгаа бидний сэрээгүй байгаа ойлгохгүй байгаа тэгээд энэ дотоод дайсантайгаа бид нар яаж одоо энэний цаам гарах уу гэдгийг ойлгохгүй байгаа бид шиг харахгүй байгаа тийм ээ мухаг байгаа юм хэлээд ойлгохгүй байгаа олон хүмүүсд их ухаарлыг хайрлсан ийм бүтээл болсон байна. Тэгэхээр энэ кинонд хамгийн гол юм нь бид нар өөрсдөө үлгэрээ зохиочд юм байна. Тэгээд тэр зохиосон үлгэртээ бид нар итгээд ингээд тэр үлгэрийг дагаж ямар их олон хүмүүсд хохирдог ямар олон айл гэрүүл одоо тийм ээ айл гэрүүлд одоо уй гашуу өсшөө хонцсон хорсол тийм ээ тэр бүх зүйл бий болж байгааг бид нар энэ киноноос харлаа. Тэгээд тэр ихээр дамжуулж хидэгдэж байгаа ихэнх сэтгэл бий болж байгаа тэр дотоод сэтгэлийн тэр одоо маш их одоо тэр шуургийг тэр омгийн тухай удмын тухай удамчлалын тухай цаашид залгуулах өртөөлөгчийн тухай гэд энэ ямар гайхалтай зүйлүүдийг нэг дор энэ кинонд дотор өгүүлж чадав. Тийм учраас бид одоо өрөөлийг засаглахаас илүү өөрсдөө засаглах хэрэгтэй юм байна. Хүн болгон ирж үзэж энэ киноноос уучлалтыг өршөөлийг нэгүслийг аваасаа гэж хүсэж байна. Амьдрал бол өөрөө маш гайхалтай. Тэгээд гайхалтай гэдэг нь үхээр үргэлж унаж бос олон жаргалд дотор ээлжж явдаг. Тэгээд олон хүмүүсүүдийг ирж энэ кино үзээсэй л гэж төгсөй та. За баярлалаа.